өдөр айдахтай сайхан үргэлжлээд ирэх юм үзэгчтэй. Кофе цайрлагын шууд нэвтрүүлэг дараагийн шинэхэн мэдээллээ хүрэхээр зочноо урьсан байна. За тэгвэл бидний урилгаар bizcon аудит компани за ерөнхий захирал Отгонбаяр хүрэлцэн ирсэн байна. Таны өглөөний мэнд төргий сайхан амарсан уу? За өглөөний мэнд төргий сайхан амарлаа. Та бүхэн сайхан амарч байна уу? За ажиллаж байна да тийм ээ. За одоо бас энэ амралтын өдөр нийт амарч байгаа монголчууд түүн дотроо манай бүртгэл аудит санхүү эдийн засгийн чиглэлийн манай бүх хүмүүс сая бол бүртгэл аудит санхүү эдийн засгийн улсын одоо зөвлөгөөн болж дууслаа. Тэгэхээр энэ зөвлөгөөнд оролцсон болон сэтгэл зүрхээрээ байсан бүх одоо хүмүүстээ энэ амралтын өглөөний мэндийг өргөн дэвшүүлье. За маш баярлалаа. Хамтран хөтлөгчтэй бас өглөөний мэнд төргий. Баярлалаа. Үзэгч та бүхэндээ энэ өглөөний мэнд хүргэе. За амралтын өглөөс биднийг зорион ирсэн студид манд хүрэлцэн ирсэн хүнчтэй зочдоор шинэ өглөөний мэнд хүргье. Тэгээд цай кофегаар дайлж бид хөө ярилцлага эхэлдэг боломжтой. Тэгэхээр та цай авах болов кофе авах болов? За цай авъя. За баярлалаа. За цай авчи. За цай бэлдэж байгаа хооронд хоёулаа бас яриагаа эхлүүлээд бас үзэгчтэй бас шинэ мэдээллийг өгье гэж бодлоо. Ер нь бол bizcon аудит компани бас анх эхэлж хэрхэн яаж үүсгэн байгуулагдсан. За энэхүү компаниг ямар үйл ажиллагааг явуулдаг компани юм бэ? Үзэгчтэй бас дэлгэрэнгүй мэдээллийг өгье. За тийм. Ер нь bizcon гэж үг яг юу юм бэ гэж. Тэгэхээр бизнес гэдэг үг. Тэгээд нөгөө талд нь консалтинг буюу зөвлөгөө гэдэг үг. Энэ хоёр үгний хоёр одоо товчл нэгтгэсэн bizcon гэдэг компани бол байгуулагдаад 17 жил болж байна. Тэгэхээр 2002 онд анх байгуулагдсан аудитинг компани. За ямар аудит вэ гэхээр санхүүгийн тайлангийн аудитинг компани. Аудитыг одоо нэгтлэн бодогч нарын хийдэг санхүүгийн тайлан, татврын тайлан, нийгмийн даатгалын тайлан, үнэн зөв үүсгийг нь баталгаажуулдаг, тусгай зөвшөөрөл бүхий ийм үйл ажиллагаа явуулдаг аудитинг компани. За манай аудитинг компани хамгийн одоо гол төрөл бол одоо маш олон төрлийн сургалтууд явуулдаг. Сургалтуудын талаар бас өнөөдөр телевиз үзэж байгаа нийт одоо хүмүүстээ шинэ мэдээлэл хүргэе. Тэгээ мэдээлэл бол боломж юм. Тийм ээ боломжийг бас ашиглаж хамтдаа хөгжих тэр боломжуудыг нээж өгье гэдэг санаагаар та бүхнийхээ урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирлээ. За дөнгөж сая бас ярианда дурдсанчлан бас сургалтуудыг явуулдаг гэж бас хэлсэн. Тэгэхээр bizcon бас боловсролын төв бас ямар яг сургалтыг явуулж байна. Сургалт одоо хэдий ир хугацаанд за ер нь бүх насныхаа хамрагдах боломжтой юм. Эсвэл яг одоо санхүүгийн чиглэлээр бас ажилдаг хүмүүс маань суралцах ерөн боломжтой юм болоо гэхэд мэдчлэн бас үзэгчид маань эргэлзээ бас төрж яж болох юм. Тийм бүх төвшөнд бол боломжтой гэж эхлээд хэлье. Гэхдээ бид нар нөгөө энэ сургалтынхаа төрлүүдийг их олон ангилж агаад тухайлбал одоо жишээ нь ямар ч санхүү нэгтлэн бодох хүртэл ямар ч одоо мэдлэггүй, боловсралгүй, одоо туршлагагүй хүмүүс зориулсан бичил жижиг аж ахуйн нэгж байгууллагын санхүү татвар нийгмийн даатгалын тайланг нэгдүгээрт нь гар аргаар, за дараа нь компьютер дээр Excel програм дээр, за дараа нь санхүүгийн програм дээр гаргаж сурах одоо 21-с 1 сарын хугацаатай сургалтыг бол 17 жил явуулж байна. Энэ сургалт өөрөө ямар ач холбогдолтой юм бэ гэхээр ер нь зөвхөн одоо нэгтлэн бодогч нарыг бэлтгэх гэж байгаа юм биш. Ер нь одоо Монгол улсад 100 гаруй мянган аж ахуй нэгж байна л да. Аж ахуй нэгж байгууллага, төрийн бас байгууллага, за мэдээж энэ нэг шашны байгууллага хүртэл одоо санхүүгийн тайлангаа гаргах үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр гаргах хүмүүс маань өөрсдөө ер нь энэ санхүүгийн тайлан гэж юу юм? Энэ баланс, энэ анхан шатыг баримт бүрдүүлэх нь ямар ач холбогдолтой юм? Энэ нэгтлэн бодох хүртгэлийг зөв хийснээр хөрөнгө мөнгөө яаж зөв удирдах ёстой юм гэдэг энэ санхүүгийн суур одоо мэдлэг боловсролтой байхгүйгээс болоод одоо чинь татврын шалгалтаас маш их хэмжээний эрсдэл хүлээдэг. За нийгмийн даатгалын шимтгэлээс хүмүүст одоо цалин хөлс олгоцсон байдаг. Тэр олгосон шимтгэлүүдээ нийгмийн даатгалын тайлангаар гаргаж өгдөг. Нийгмийн даатгалын дэвтэрд нь бүгэлдэггүй. Тэгээ бүглээгүйгээс болоод нөгөө ажилд тухайн хугацаанд олон жил ажилласан мөртлөө эргээд одоо ингээд тэтгэврт гарахт нь тэр бичлэлт нь хийгдээгүй ч гэдэг юм уу. За санхүүгийн тайлангаа ном журмаараа гаргаагүйгээс болоод одоо хадгалаад жидүү гэдэг газраас зээл авъя гэхэд хамгийн анхны шаардах материал нь бол танаа санхүүгийн тайлан чинь байна уу гэж хэлнэ. Тэгтэл нөгөө уул нь үйл ажиллагаа олон жил явуулсан байж байдаг. Тэгтэл тэр явуулсан олон жилийн үйл ажиллагааны түүхэн мэдээлэл өгдөл нь одоо мэдэхгүй чадахгүйгээсээ болоод хийгээгүй байж байдаг. Тэгэл одоо асуудал үүсдэг. Тэгээ хотлоо үнэн тайлан бичдэг. Тэр нь одоо нөгөө жидүүгийн зээл олох хүмүүс төр хотлоо мэдээлэл болоод зээл нь одоо бүтэхгүй байх нөхцөл бүрддэг ч гэдэг юм уу. Ер нь бол энэ санхүү нэгтлэн бодох хүртгэлтэй тоо мэдээлэл бол
сүүлийн үед бол маш чухал ач холбогдолтой. Энийг хийгээгүйгээс болоод зөрчлийн хуулиар одоо торгуу шийтгэл ногдуулдаг ч юм уу. Хариуцлага нь бол маш их өндөрж байдаг шүү дээ. Нэгтлэн бод хүртгэлийн хуулийн одоо зохицуултын хүрээнд бол улс их актер хариуцлага үүрдэг болсон. Тэгэхээр манай бизнес эрхлэгчнэр маань бол нэг талаас юу гэхээр яг энэ нэгтлэн бод хүртгэлийн ажлыг заавал одоо ихтэй сургууль төгссөн хүмүүс л хийх юм шиг өөрөөсгөл бодож андуурдаг л да. Гэтэ мэдээж энийг бол яг байгууллагын ерөнхий нэгтлэн бодогчийг бол мэрэгжлийн нэгтлэн буюу мэрэгсэн эрхтэй хүмүүс хийхээр хуульчилсан боловч нөгөө талд нь эд хариуцагч нэрвейкинг хийх юм, тооцооны нэгтлэн хийх, ахлах нэгтлэн хийх. За мөн одоо санхүү эдийн засгийн захирлуудыг бас хийх гэдэг энэ асуудал бол нэгтлэн бодох хүртгэлийн хуулинд зохицуулагдаагүй харилцаа бөгөөд гэхдээ яг гол нь эздүүд маань өөрөө санхүү нэгтлэн бодох хүртгэлээ ямар орлого олж байгаа, ямар зардал гарч байгаа. Ер нь энэ нэг сарын ашиг нь ер нь юу юм? Манай энэ 19 оны ашиг ер нь юу вэ? Би энэ ямар хэмжээний хөрөнгөтэй юм бэ гэдгээ энэ мэдлэгийг санхүү нэгтлэн бодох хүртгэлийн мэдлэгийг мэдэхгүйгээсээ болоод зүгээр л яваад идэг юм хийгээл идэг, үйлдвэрлэл хийгээл идэг, үйлчлэгээ үзүүлээл идэг, юм зараал идэг тийм ээ. Тэгээд эргээд тэрийг тоо мэдээл байхгүйгээс болоод буруу шийдвэр гаргадаг. За зарим зүйлүүдэд баримтуудаа бүрдүүлээгүйгээс бол хүн амтан хөлсөлж ажилладаг. Тэр хүмүүстэй бас ингээ алддаг, хулгаалуулдаг. Тэгээд тэргээр шүүх заргаа цагдаа хууль хяналтын байгууллагад шалгуулдаг. Тэгээд эц төгсгөлгүй маргаан үүсгдэг гэдэг. Ингээд бизнесийг удирдахтай холбоотой наад захын санхүү нэгтлэн бодох хүртгэлийн буруу хэвшил ойлголтоос болоод олон одоо эрсдэлт учирдаг бөгөөд энэ болгоныг шийдэх зорилтын хүрээнд бид нар 100 мянган аж ахуйн нэгж байгууллагуудын эзэд захирлууд, удирдах ажилтнууд зориулсан нэгтлэн бодох хүртгэлийн одоо 21 хоногийн сургалт явуулдаг. Энэ бол маш их брэнд 17 жил явуулсан туршлагатай. Тухайн үед бид нар одоо ингээд эргээд 17 жилийн өмнө анхны одоо төр bizcon боловсролын төвөө төр боловсролын сургалт байна шүү дээ. Байгуулад явж байхад бол хүмүүс ер нь нэгтлэн бодох хүртгэлийг бол энэ төр сургалтаас эзэмшин гэдэг бол баг байхгүй. Заавал ихтэй сургууль 4 жилээр ч гэдэг юм удаан хугацаагаар сурнаа. За энэ ч ер нь хулигтаа тий энэ ч мэдэхгүй дээ гэж ингэж ярьдаг байсан боловч социализмын үед хүртэл бид нэг төр сургалтаар мэрэгжил нэгтлэн бодох хүртгэлийн мэрэгжил болгоод практик талаас нь зааж өгөө. Тэр хүмүүсүүд маань аж ахуйн салбар дээр маш гүрвтэлтэй ажиллаад явж байсан туршлага мартчихад байсныг нь эргээд сэргээгээд сурахад бол маш их өндөр хүлээж аваад бид нар яагаад энэ 21 хоног дотор бичиж жижиг аж ахуйн гэж байгуулгын тайланг чөлөөтэй гаргаж чадна гэж яриад байгаа нь бид нар яг амьдрал дээр нэгтлэн бодогч хүн яаж хийдгийг нь л заагаад өгдөг байхгүй. Хэрэгтэй хэрэггүй хитрхи их онол заагаал тий Америк заагаал Америкийн ном тавьчаал тийм ээ ийм байдаг гэдэргээ заагаадахгүй амьдрал дээр нэгтлэн бодогч хүн баримтаа яаж үлдэх ёстой юм баримтаа яаж таних ёстой юм баримтан дээр үндэслээ журналын бичлэлт гэж ярьдсан л да тий журналын бичлэлтүүдээ яаж хийх ёстой ерөнхий дэвтэрлэгөө яаж оруулах ёстой гүйлгээ балаасаа яаж хийх ёстой тэгээд санхүүгийн тайланлага яаж заах ёстой зоох ёстой санхүүгийн тайлангаасаа татврын тайл аж ахуйн нэгжийн татвар руу хувь хүний орлогын татвар руу яаж гарах ёстой юм тэгээд тэндээсээ цалин үе суудсан бол цалингийнхаа шимтгэл тэтгэвэр тэтгэмж тийм ээ энэ судал гарт олгох энэ зүнгүүдээ яаж зөв тооцоод нийгмийн даатгалын тайланг яаж гаргах вэ гэдэг амьдрал дээр л заачдаг. Тэгэхээр амьдрал дээр заагаад 21 он хангалттай л байдаг байхгүй. Тэгэхээр энэ сургалтууд бол хангалттай олон жил явж байгаа брэнд болсон энэ сургалт байгаа. Тэгээ энэ сургалтыг бол нийт бизнес эрхлэгч нар, эздүүд, захирлууд тийм ээ энэ хүмүүстэй бас тасралтгүй сурвалжиж энэ мэрэгжлийн байгуул. Бид нар бол мэрэгжлийн хүмүүс л тийм яг энэ чиглэлээр л дагнадаг байхгүй. Тэрнээс биш одоо юу гэдгийг бас гадуур ингээл харахад нэг тоогоочин курс явж яснаа л дунд нь нэгтлэн бодох хүртгэл гаал явж байна тийм ээ. Эсвэл нэг англи хэлний сургалт явж яснаа нэгтлэн бодох хүртгэл гаал ингээл ингэж холддог байгуулга биш. Яг л энэ чиглэлээр нь одоо зөвхөн одоо олон төрлөөр нь хөгжүүлж идэг цааш мэрэгжлийн тийм мэрэгсэн гэдэг нь бид нар бол бас дотроо яг энэ чиглэлийн олон хүмүүсүүдийг одоо жишээ нь мэрэгшсэн сургалтанд суугаад эрхийг нь шалгалтын аваад тэгээ эрхийг нь олгоод явдаг ийм өндөр түвшний мэрэгжлийн байгууллага. Тэгээ бид нар өнөөдөр бол энд ирдэг нь бол өөрийнхөө үйл ажиллагааг сурталчлах гэж байгаа юм биш хүмүүст хэрэгтэй мэдээлэл өгөх ёстой гэдэг утгаараа бас нэг энэ гой цаймаа ууя гэж удаад хүрээд ирсэн шүү дээ. Тэгэхээр сая та дурдж байгаа нэгтлэн бодох мэрэгжил бол маш хариуцлагатай. За алдаа хандгадал гарвал хуулийн хүрээнд бүрт хариуцлага хүлээдэг. Тэгээд хууль дүрэн бол ингээд жил болго өөрчлөгдөх юм л та. Тэгэхээр бас шинээр сурах зүйлс бас одоо яг мэрэгжлэрээ ажилдаг хэрнээ тийм ээ. Ийм хүмүүс бас тулгардаг болов жил болгон энэ өөрчлөлт шинжилтийн хүрээнд. Тий бид нар энэ мэрэгжлэрээ ажиллаж байгаа хүмүүст нь зориулаад маш олон юм одоо мэрэгсэн сургалтууд явуулдаг. Түүний дотроос яг таны асуулттай холбоотой нь бол одоо мэрэгсэн ерөнхий нэгтлэн бодогч нарыг бэлтгэж байгаа сургалт байхгүй мэрэгсэн ерөнхий нэгтлэн бодогч нар. Одоо өөрөөр хэлбэл одоо танаа UBS телевизэд ерөнхий нэгтлэн хий гэх нэг хүн байгаа шүү дээ. Тэгвэл тэр хүнд бол энэ харилцаа холбоо одоо энэ телевизийн салбарын ерөнхий нэгтлэн бодогч хийхэд тулд
яг энэ харилцаа холбоо телевизийн салбар дотор байгаа хамгийн сүүлийн өөрчлөгдсөн татврын хууль юу юм? Хамгийн сүүлийн Эхлэн бодох хүртгэлийн стандартууд нь юу байна? Тийм ээ? Нийгмийн даатгалын хууль нь юу байна? Энэ одоо ямар онцлогтой энэ олон бүтээгдэхүүнүүдийг яаж одоо өртөг зардлын тооцох хэрэгтэй гэдэг энэ тусгаалсан сургалт бас байдаг бөгөөд тэр сургалт нь бол тэр мэрэгсэн ерөнхий Эхлэн бодогчийн нэг л төрлийнхэн сургалт бөгөөд танаа одоо ерөнхий Эхлэн бодогч бас сууж өөрийнхөө мэдлэг мэрэгчлийг дийшлүүлэх ёстой. Салбарт бас өөрөөр хэлбэл салбарын одоо нэгтлэн бодогч нарыг мэрэгшүүлдэг. Одоо жишээ нь уул уурхай, ашигт малтмлын салбар байж болж байна. Манайхан ч одоо ингээл тий оюутлогоогоос эхлээл уул уурхай бүх чиглэлээр явдаг. Тэгэхээр энэ уул уурхай ашигт малтмлын салбар чинь тэр одоо хайгуулын үе шат, хайгуулаас өмнөх үе шат, за энэ үнэлгээний үе шат, олборлтын үе шат, дуусалтын нөхөн сэргээлт гэдэг маш олон үе шаттай бөгөөд энэ олон үе шатаа олгонд нэгтлэн бодох хүртгэлийн яаж зохион байгуулалтын дансны код нь ямар байх ингээд маш өндөр түвшний нарийн мэрэгжлийн хүмүүсүүд хийдэг стандарттай нарийн баггүй. Гэтэл өнөөдрийн одоо бэлтгэгдсэн одоо ихтэй сургууль төгссөн одоо бакалаврын болон магистрийн төвшөнд бэлтгэгдсэн нэгтлэн бодогч нар за өнөөдрийн төвшөнд бэлтгэж байгаа мэрэгсэн хүмүүсүүдийн төвшөнд яг энэ салбарын нэгтлэн бодох хүртгэлийг шийдсэн асуудал байхгүй гоо манай телевиз үзэж байгаа хүмүүс ч гэсэн ойлгож байгаа нэгтлэн гол сууж байгаа шүү дээ энэ хүмүүс хараа сууж байгаа шүү дээ тэр хүмүүст та одоо энэ салбар болгоны нэгтлэн бодох хүртгэлийн чиглэлээр мэдлэг мэрэгчлж хангалттай байгаа юу саяны хэлдэг телевизийн салбар саяны хэлдэг уул уурхай салбар тэгвэл дээр нь төрийн өмчт компаниудын нэгтлэн бодох хүртгэлийг аль өөр төсвийн байгууллагын нэгтлэн бодох хүртгэлийг аль өөр тийм ээ банк ус санхүүгийн байгууллагын нэгтлэн бодох хүртгэлийг аль өөр худалдааны байгууллага хинхэн худалдаа эрхэлж штэ тийм ээ жижигээс эхлээл одоо том хүртэл бүгдээрээ баримтаа өгөхгүй бол бид нар чинь заавал баримтаа өгөхгүй л авахгүй шүү гээл тийм тэгэхээр баримт болгон чинь тэр их цаашаа яваа нэгтлэн бодох хүртгэлтэй холбогдсон штэ тийм хуучин бол яг баримт өгөхгүй тийм ингээд тэгэл тэр баримт өгөөгүй болохоор тайлан балансаа гаргахгүй болоод байлаа л да тийм гэтэл чи одоо баримт өгж байгаа юм чинь өгсөн баримт болгоны энэ чинь цааш нь тааруулж хийхэд бол одоо ингээл давхарчлалын системийн дагуу тэгэл гараараа хийгүү баргамаар хийгүүгээд энэ чинь мэрэгжлийн хүмүүсүүдийг хийх хэвээр худалдааны салбар. Тэгээд үйлчилгээний салбар гэдэг энэ нийтийн хоол үйлчилгээ үзүүлж штэ тэгээ ресторанууд үзүүлж сүлжээ ресторанууд үзүүлж энэ болгоных нь бүртгэлийг яаж хуу үйлдвэрлэл эрхэлсэн байгууллага гал манай говь гээл ингээл үйлдвэрлэл эрхэлж штэ тэ энэ ингээ аж ахуй боловсруулах үйлдвэр гэдэг энэ болгоны нэгтлэн бодох бүртгэл өөр байхгүй. Тэгэхээр энэ салбар болгон хөдөө аж ахуйн бүртгэл гэдэг одоо нэг фермертэй бай гэж бодъё, нэг үхэртэй бай гэж бодъё. Эсвэл нэг гацуурт гэдэг компани ч юм бол газар тариалан бай гэж бодъё. Энэ газар тариалангийн бүртгэл өөр, хөдөө аж ахуйн малын бүртгэл өөр байхгүй. Энэ болгон чинь нарийн мэрэгжлийн хүмүүсүүдийн маш өндөр түвшинд бэлтгэгдчихэд хүмүүсүүдийн хийдэг ажил бөгөөд манай байгууллага энийг Монголд цорын ганцаар нь хийдэг. Үүнээрээ мэрэгсэн гэж байна. Үүнээрээ мэрэгшдэг. Зөвхөн одоо тэр бидний олон мэрэгсэнгүүдийн нэг нь л мэрэгсэн ерөнхий нэгтлэн бодогч байхгүй юу? Мэрэгсэн ерөнхий нэгтлэн бодогч. Тэгээд энэ одоо сургалтууд бас байгаа. Тэгээ одоо нэгтлэнгууд маань зөвхөн ерөнхий нэгтлэнгууд бас биш юм байна энэ чинь тий. Ерөнхий нэгтлэн бодогчийн ажил сайжрахын тулд тооцооны нэгтлэн сайн байх хэрэгтэй, ахлах нэгтлэн сайн байх хэрэгтэй биз дээ тий. Тэгээд ерөнхий нэгтлэн бодогч нь өөрөө сайн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ айрамд байгаа бүх хүмүүс энэ сургалтанд сууж аж өөрийнхөө салбарын онцлогт нь тохирсон байдлаар юм аа бас мэрэгжлийн хүмүүсүүдээс аваад стандарт нь ямар юм, татврын хуулиуд нь яаж өөрчлөгдөж байгаа тийм ээ. Нийгмийн даатгалын хуулиуд нь ямар өөрчлөгдөж байгаа, сүүлийн үеийн одоо хурдтайгаар технологи хийж юмнууд нь яаж өөрчлөгдөж байгаа гэдгийг сонсоод өөрийнхөө мэдлэгээ ур чадвар болгоо хөгжүүлэх шаардлага байгаа. Bizcon компани бол яг салбартаа бас ингээд танигдсан сургалтаараа маш олон төгсөгчдийг бэлтгэн гаргасан. Тэгээ сая бас хэлж байна шин залуу одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс байна. За шинэхэн юм компани байгуулах гэж байгаа залуучууд байна. Эдгээрт бас одоо зөвлөх үйлчилгээг үзүүлж гин үү? Мэдээж одоо хөлөө олоход туршлагатай хүмүүсийн үгийг сонсох бол заашгүй хэрэгтэй байдаг байна. Одоо энэ бичил жижиг аж ахуйн буюу стартапууд мэдээж нөгөө нэг бүтээгдэхүүнээ бий болгох гол ингээл тэндэл гол анхаарлаа хандуулад байдаг. Гэтэл ард талд нөгөө санхүүний нэгтлэн бодох хүртгэлээ бид нар чинь сар болгон нөөтөө гаргаж явах хэрэгтэй. Сар болгон нийгмийн даатгалын тайлангаа гаргаж явах хэрэгтэй. Хүн ажиллаж байгаа үстэй тийм цалин өсөж байгаа үстэй. Улирал болгон аж ахуйн нэгжийн тайлангаа гаргаж явах хэрэгтэй. Хувийн орлогын дотрын тайлангаа гаргаж явах хэрэгтэй. Тэгжсэн чинь нөгөө улирал нь болцсон 6 сар болцсон байж нөгөө тайлангаа гаргаагүй байгаад байдаг. Гаргах гээд очисон чинь хугацаар хоцорсон байгаад байдаг. Зөрчлийн хуулиар компанийн торгоно. Магадгүй захирлыг нь торгоно. Хувь хүн болон компанийн торгоно. Тэгээ даад усгүй үүр хэдэн сая төгрөгийн торгууланд тавьчихдаг. Тэгээ яах вэ? Тэгээ эсвэл торгуулаад ölхөө эсвэл тайлангаа тушаахгүй байх уу гэл. Тэгээ ингээл ялахгүй юмнаас болоод тэгэл нөгөө чинь түүхэн өгдөл байхгүй болохоор ажиллаад хийдэг 3 жил ажилласан бол ямар ч өгдөл байхгүй. Тэнгүүт жидүүгээс зээл авах, банкнаас зээл авах. Тэгээ эсвэл тендерт орё. Ажил ямар ч боломж байхгүй. Ингээд бүх юм нь хорж ичих واخхой. Хаагдмал болчихж байгаа, явц хүрээнд болчихж байгаа учраас одоо эрхэлж байгаа бизнес эрхэлж байгаа хүмүүс маань энэ зүйлээ орхих хэрэгтэй.
Тэгэнгүүт нөгөөдөл чинь проблем биш. Ямар проблем гэхээр надад орон тооны нэгтлэн цалинжуулах боломж байхгүй. Тэр тайлангийн нэг үүмэлчихгүй байх хэрэгтэй шүү дээ. Бас чадахгүй юм чи үүмэл шүү дээ. Одоо манайхан чи нөгөө 100 айл дээр би чадна гэдэг шиг те. Нөхдүүд би тайлангийн чихээгээд нэг хуваараа нэг хуугаал эсвэл одоо манайхан нэг удаа ирж ажиллаад эсвэл манайхан чи ингэж за танд нэгтлэн байна гэж асуул те. Тэгэл нэг хүн нөгөөх нь нөгөө үнцэн ажилтаа. Тэгэхээр хаага маяга нэг хагас сайн ч юм уу бүтэн сайн ч юм уу эсвэл гэртээ нэг хэдийн минь ажгалын батсан болгоалын гаргасан болгоод худлаа юм ийгээл тэгэл нөгөөдг нь буцаагаад засварлах гал очингуу дахиад акт тургуул тавина. Тийм ээ. Тэгэл худлаа мэдээлүүд нь дараа нь ингээд маш их эрсдүүдийг бий болгоод байдаг учраас тэгээд үндсэн орон тооны нэгтлэн авах боломжгүй тэрний зардал нь одоо жишээ нь гайван шиг нэгтлэн авахд 700 800 мянган төгрөгчний цалинтай шүү дээ тий. Тэр нь бүтэн ажиллахгүй шүү дээ айгуул. Тэгэхээр тэр зардлыг бас магадгүй химнэх байдлаар аутсорсон гэж ярьдаг нөгөө гэрээгээр тайлан гаргуулдаг үйлчлэл манай дээр байдаг бөгөөд түгээмэл хэрэгэлдэг бөгөөд бид нар чинь мэрэгжлийн хариуцлагатай байгууллагын хувьд учраас яг офистоо сууж байгаа. Манайх бол Улаанбаатар хотод 3 том офистоо сууж байгаа байхгүй. Тэгээ олон жил болцсон учраас нэг жижигхэн офис үүсээ нэг өрөөний умгар 20 м квадрат биш. Энэ 3 офисын ашигтай метрийн талбай 800 м квадрат тий. Энэ 800 м квадрат талбайд чинь хүмүүс ажиллаа мэрэгжлийн хүмүүс сууна гэдэг чинь тий. Гэхдээ ингээд тэгэхээр эн чинь нэг үзүүлэлтийг хараад байна шүү дээ. Ямар хэмжээний байгууллага бай гэдгийг хараад байгаа. Бөгөөд яг тийм нэр хүндтэй байгууллага дээр ирээд уулзахад нөгөөдөл чинь хэлсэн үг нь үнэн. Хариуцлага нь үнэн. Эргээд уулзах нүүртэй. Уцаа салгаад алга болчихгүй. Тэгсэн мөртөө нэг үнэтэй биш. Үнэтэй биш. Яагаад үнэтэй биш вэ гэхээр угаасаа манай байгууллага сайн сайхан яваг үнс нь эхлээд хэрэглэгч ялах хэрэгтэй гэж би боддог. Эхлээд суралцагч нар ялах хэрэгтэй гэж боддог байхгүй. Тэд нар маань эхлээд сайн болчвол дараа нь бид нарт хэрэгтэй. Тэрнээс биш хүмүүс чиг ирээд нэг өндөр үнэтэй тэнгэрийн үн тавьчаал те. Чи нэгтлээ ажилласан бол сард 800 өгөх ёстой. Улирлаар одоо 2 сая 400 надад одоо хэд гэдэг юм байхгүй. Маш хямдаар зохион баг. Яагаад тэгэхээр бид нар тэн чин төрөлдсөн мэрэгсэн учраас яавал хурдтай маш богино хугацаанд тэрийг өндөр чанартай хийж өгөх гэдэг арга ойлгож байгаа байхгүй. Тэр арга ойлгоцсон учраас бид нар амар байгаач. Тийм учраас одоо энэ бичил жижиг дунд байгууллагууд, ийм захирлууд энэ тайлан баланс гарах, татвар нийгмийн даатгалын тайлан баланс гарах тэр бүх үйлчилгээгээ аутсорсонгоор тэр дотор нэр хүндтэй байгуулгаар хамгийн багадаа 10-аас доошгүй жилийн үйл ажиллагаа явуулсан. Дөрөвний хэлдэг тий офисууд нь цэлгэр уудам тэнд ажиллаж байгаа хүмүүсүүд нь өндөр мэрэгжлийн мэрэгсэн хүмүүсүүдээр ирэх болохоос ч хаагаагаар таньдаг хүнээр тий хувь хүнээр хийлгээд хадгалаад хувь хүнд мөнгө өгөөд юм хийлгчүүл тэр үнээсээ нийгмийн даатгалыг аваагүй дараа нь торгуул байлна. Татврыг аваагүй торгуул байлна. Нөгөө хүн чинь айгуул бол хариуцлах хүлээхгүйгээд нэг зөрчлийн хуулиар торгуул идэг. Ийм юм манай эрхлэгч нарт байна. Эн чинь бизнесээ удирдах ухаан байхгүй. Ухааныг ярихгүй юмд ямааны гарц гэж байгаа. Яг хувьд нь эргээд бодоход илүү мөнгө төлсөн байдаг байхгүй. Гэх жишээ нь. Тийм учраас тийм аутсорсингийн үйлчилгээ бизнес бичил жижиг бизнес хэрэглээд бас байгаа шүү гэдгийг бас давхар хэлв. Тэгээ та нарын асуултандаа би ойлгосноор чадсан яа харуулж байгаа шүү дээ. Хариулах маш ярих юм бол маш их олон байгаа. Ялангуяа одоо сүүлийн үед магадгүй яг бизнесийн гаргаыг эхлүүлж байгаа. Дөнгөж эхлүүлээд бас жоохон санхүүгийн бас хямралд өртчихсэн. Яах учраа мэдэхгүй одоо тэдгээр компани магадгүй бас иргэн аж ахуйн нэг жоох юм бол танай бас байгууллагад хандаад за зөвлөгөө мэдээлэлээ аваад за тэр болгоноос бас гарах бас боломжтой юм байна гэж бас харж байгаа. Санхүүгийн зөвлөх үйлчилгээнээс гадна одоо дотоод гадаад аудит юм бас хариуцаж бас туслах боломжтой. Тэгэхээр маш том юм өгөгдлүүд байгаад байна л да тийм ээ танаа дээр цогц. Тэгэхээр энэ Монгол улсад одоо дотоод аудит гэдэг нэг санаачилсан хүн та хоёрын хүмүүс сууж байгаа юм л да. 16 жил болчлоо. Өөрөөр хэлбэл юу гэхээр аудитыг хоёр ангилдаг юм аа. Гадаад дотоод гэдэг. Дотоод аудит Монгол улсад ерөөсөө хөгжөөгүй байна. Энэ дотоод аудит гэдэг бол засаглал доторх маш чухал зүйл юм аа. Энэ дотоод аудитыг хөгжүүлэхгүй бол энэ хулгай нүрэлт юм аа. Энэ ашиглан ловер бол хизээч арилахгүй юм аа. Тийм ээ. Энэ зүйлийг сайн бий болгохын тулд дотоод аудитыг энэ улсын салбарт, энэ төрийн өмчт компаниудаар, энэ хувьцаат компаниудаар, энэ банкн дээр бидний хадгалуулсан мөнгө найдвартай байх ёстой шүү дээ. Сая нэг капитал банкад дампуурчлаа шүү дээ. Тэр капитал банкны аудиторуудад бид нар зөндөө хэлжсэн бөгөөд та нар энийг хийх ёстой гэдгээр хараа эсдүүд нь угаасаа хийхгүй. Яагаад эсдүүд нь хийхгүй вэ гэхээр тэр зүйлийг мэдэхгүй байна. Мэдэхгүйгээс гадна бас хүсэхгүй байна. Тэгвэл хүсэхгүй байгаа нөхдүүдэд яах вэ гэхээр улсаас Монгол банкнаас санхүүгийн зохицуулахаас хүчээр шаардлага тавьж явах ёстой. Зөндөө хуулийн зохицуултууд байгаа боловч хийхгүй байна гэж ингээ хэлээд дотоод аудитын чиглэлээр бид сургалт явуулдаг бөгөөд тэр чиглэлээр мэрэгсэн эрхийг олгодог байгууллага. Тэр нь Монголын дотоод аудиторуудын институт, би энэ байгууллагын бас тэргүүний ажлыг бас олон жил хийж байна. Брэнд сургалт явуулдаг маш их ач холбогдолтой бөгөөд шалгалтанд хараа тус аваад тэгээ үнэхээр чадaltaй хүмүүсүүдийг
мэрэгсэн дотоод Монгол улсын мэрэгсэн дотоод аудит гэдэг зөвхөн Монгол улсад тэг хүчин төгөлдөр байх ганцхан тийм ээ тэр эрхийг олгодог. Одоо энэ эрхтэй хүн бол 1000 гаруй байна. Энэ эрхийг өгөхын тулд яг тэр бүхэл бүтэн 96 цагийн багц сургалтанд 6000 гаруй хүн суусан байгаа байхгүй. 6000-аас одоо 6-ны 1 нь тэнцсэн байна шүү. Тэгээ энэ нь улсын болон шалгуурыг хангаж бас тэрний эзэн. Мэдээж тэр чинь ёс зүйн болон бие авч явж байгаа болон тэгээ аж ахуйн нэгж байгууллага. Тэгээ одоо бас энэ эрх авсан хүн дотроос зарим хүмүүс одоо жишээ нь худалдаа хөгжлийн банкн дээр ажиллаж байгаа аудиторууд худалдаа хөгжлийн банкны хэрэгсэлтэй болгочлоо шүү дээ, тэрийг зөвлөж өгч чадаагүйхэн төлөө бид нар тэр эрхийг нь бас төдөлзүүлэх тийм ээ, хүчингү болох хүртэл арга хэмжээ авна гэдэг ингээд ажил явж байгаа жишээ нь. Эн чинь хариуцлагатай байх зорилтын хүрээнд асуудал явж байна. Манай зарим үзэгч нар баахан хүмүүс бэлтгэл хийдэг. Тэр хүмүүсүүдэд яаж хариуцлага тооцож байгаа юм гэдэг асуудал бас байж болох байхгүй. Тэр утгаараа. Тэгэхээр дотоод Монгол улсын дотоод аудит бүхэлд нь хараад сургалтын явуулж байна. Дотоод аудитын зөвлөгөөг нь өгч байна, тийм ээ. Хүмүүсүүдийг нь бэлтгэж байна. Тэгээд ийм чиглэлээр ингээд бас явж байна. Дотоод аудит. Та бас дотоод хяналт гэдэг ярьчлаа. Дотоод хяналт гэдэг нь одоо ингээд төрийн хяналт шалгалтын хувь засгийн газрын 311 гэдэг энэ өмчийн бүх хэлбэрийн аж ахуйн нэгж байгууллага өөрөө дотоод хяналтын нэгжтэй байх хэвээр. Түүн дотор хяналт шалгагч нар ажиллах хэвээр. Тэгэхгүйгээс болоод тэр барилга шатчихжээ. Тийм үстэй. Тэгэхгүйгээс болоод тэр KFC-гийн хоол хордчихжээ. Тийм үстэй. Тэгэхгүйгээс болоод тэр эко алтан замрын уурханд тийм ээ нуржээ. Энэ дотоод хяналт гэдэг юмыг сайжруулж эрсдлийг бууруулахгүй бол энэ байгууллага ч өөрөө аюултай байдаг юм шүү гэдгийг тодорхойлж яадаг мэрэгсэн дотоод хяналтын ажилтнуудыг, дотоод хяналтын аудиторуудыг сургадаг байгууллага нь Монголын дотоод хяналтын институт гэдэг тэр байгууллагын бас удирдах хүн ажиллаж байна. Энэ чиглэлээр бид нар маш олон хүмүүсийг сургадаг, байгууллагууд дээр консалтинг зөвлөх үйлчилгээг нь үзүүлдэг. Хариуцлага алдсан одоо нэг мэрэгсэн эрх авсан хүмүүстэй хариуцлагыг тооцдог. Ийм одоо байгууллага гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За бас мөн Монголын удирдлагын нэгтлэн бодогчдын институт гэж байгаа тий. Тэгэхээр бас магадгүй бас мэдхгүй үзэгчд маань бас мэдлээд байгаа ах. Тэгээд бас энэхүү бас байгууллага бас мэдээллийг тав. Тий, ер нь бол нэгтлэн бодох хүртгэлийг ингээд хүмүүс маш их ядаргаатай залах уу тий. Их залах уу, компьютерийн ардл суусан хэвээр нэг залхуу ажил гэдэг ингээд боддог л доо. Ярьдаг, ойлгодог, нийтлэг болгох. Гэтэл нэгтлэн бодох хүртгэлчин дотор маш их олон янз байдаг байхгүй юу? Одоо тэр хүмүүсүүдийг хараад залхуутай гэж хараад байгаа чинь санхүүгийн бүртгэлийн нэгтлэн бодогчдыг хийж байгаа ажил. Тэр нь түрүүний ярьсан нөгөө тайлан баланс, татврын тайлан эдгээр гаргадаг хүмүүс нь. Гэтэл нэгтлэн бодогч нар ч нөгөө талд нь яг эзэдүүдийн удирдлагуудын шийдвэр гаргах мэдээллийн хэрэгцээг бэлтгэж өгдөг хүмүүс байхгүй. Удирдлагууд чинь ингээд шийдвэр за ирээдүйд 5 жилийн дараа яах, 10 жилийн дараа яах юм тийм ээ. Стратеги нь юу юм? Алсын хараа юу байх хэвээр. Энэ төсөв төлөвлөгөө юу байх юм тийм ээ. Эрсдлийн шинжилгээ юу байх юм? Санхүүгийн шинжилгээнүүд юу байх юм? Стратеги төлөвлөлт нь юу аах ингээд эн чинь бүгд тоон дээр сурлаа шүү дээ. Энийг нь бэлтгэж өгдөг хүмүүсүүдийг нь манай Монгол улс маш сайн бэлтгээгүй байхгүй. Тийм учраас бид нар энэ удирдлагын нэгтлэн бодогчдын институтээр нь тэр хүмүүсүүдийг бэлдэж өгдөг байхгүй. Удирдлагын нэгтлэн бодогч нар санхүүгийн менежерүүдийг нь мэрэгшүүлээд сургалтын хийгээд бас шалгалтын аваад тэр мэрэгсэн эрхийг нөгөөд тэгээд ингээд тэгэхээр энэ чиглэлээр яах чинь гэхлээр энэ дотоод удирдлагууд чинь яг шийдвэр гаргахтаа яаж ярих зөгөрчж шүү дээ. Өглөө яаж босноосоо бодож магадгүй шийдвэр гаргаад байна шүү дээ. Гэтэл энэ бүх шийдвэрүүд чинь шинэ ухааны үндэслэл шийдвэр байх хэрэгтэй шүү дээ. Тоон дээр үндэслэгсэн шийдвэр байх хэрэгтэй байхгүй. Гэтэл яг тэр тоо датаг нь босруулж хүмүүсүүд нь бэлтгэдэг байна гэж хэлэх гээд байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсүүдийг нь бэлтгэх зорилтын хүрээд Монголын удирдлагын нэгтлэн бодогчдын институт байгуулагдаад бас 16 жил болж байгаа. Тэгээ энэ чиглэлээр бид нар маш олон одоо бараг 200 гаруй удирдлагын мэргэсэн нэгтлэн бодогч нар ажиллаж байгаа. Тэр хүмүүсүүдэд бид нар сургалтын явуулаад эрхийн шалгалтыг аваад тэнцэн хүмүүст нь эрхийн өгөөд хариуцлага алдвал эрхийн цуцлаад тэгээд дээр нь яг удирдлагын бүртгэл санхүүгийн менежменттэй холбоотой зөвлөх үйлчилгээг нь үзүүлээд тэгээд ингэ явж байгаа онл практик энэ бүх зүйлүүдийн холбоо явж байгаа ийм байгууллага байгаа. Тэгээ манай дээр бас яг ийм сургалтууд байдаг. Энэ нь бол маш өндөр түвшний сургалт учраас түрүүний хэлдэг манайх бол мэрэгжлийн бөгөөд мэрэгсэн байгууллага гэдгийг нотлох одоо бодит нотлохооны нэг л хэсгээ гэж ингэж ойлгож тайлбарлаж байна. Өнөөдөр энэ одоо 30 минут 35 минутын дараа бол энэ олон зүйлүүдийг хэлэх боломжгүй. Тэгээ одоо энэ миний ярьж байгаа энэ ярианы доогуур гарч байгаа бах. Тэр гарчгийн дотор манай вебсайтууд байгаа. Тэгээ вебсайтыг мэдээлүүд аваад дэлгэрүүлээд тэгээ манай холбогдох хуудасуудаар уцтаад асуу тодруулах юмудаа тодруулаад ингээ явах боломж бүрэн байгаа. Зөвхөн ерөнхийдөө нэг юм байгаа шүү гэж мэдээлэл өгөөл орчиж байгаа шүү дээ. Дэлгэрүүлээд асуух тийм ээ маш олон зүйлс байгаа. Тэгээ үзэгчд маань бас доогуур гарч байгаа утасны дугааруудаас мэдээллүүдийг авах боломжтой. Тэгэхээр bizcon гэдэг одоо авахтай маш олон байгууллагуудыг бас нэгтгэж зангидаж яваа хүн. За тэгэхээр яг ер нь бүх л сургалтнууд
онцлогууд дээр бас харагдаж байгаа нэг зүйл нь юу гэхээр гадуур маш олон сургалтын төвүүд байдаг л тас ихтэй сургуулиуд байна. Элсэж орсон бол төгсөгдөг, диплом олгодог, за олгосон төгсөгчтөөгөө тэр хүн яаж явж гин те үнэхээр ажиллаа хийж чадж гин үгүй юу гэдгийг бас эргэж харж чаддгүй. Тэгвэл bizconыг одоо нэгтлэн бодогчоор ч юм уу тийм аудитороор одоо төгссөн мэрэгжлийн өнөвтэй болсон хүмүүстэй бас эргэж бас холбогдож ямар хуу төвшөнд ажиллаж гин гэдгийг хардаг нь бас их чухал юм гэж харагдаж байна. Тий, ингэж जैन асуулт бол ингэж шүү дээ. Ер нь төгссөн хүмүүс чинь ажилд орд юм уу? Ажилд орсон байгаа улсууд нь цалингаа нэмэгдүүлээд агч чадд юм уу? Тэ? Тэгээ энэ одоо мэрэгжлийн үнэлт чадварлаг хүмүүсийг гаргаж чадсан юм уу? Мэрэгсэн болсноор ямар боломжийг үйлчлүүлэгчд өгдөж байгаа юм бэ гэж ингэж асууж байгаа. Үнэхээр зөв асуулт. Мэдээж одоо манайх зөвхөн одоо ингэ хүмүүс бид нар лөө ярьдаг. Хойш нөгөө одоо юу гэдэг нэгтлэн бод хүртгэлээр мөс ч юм уу, санхүү ч юм уу одоо мандах төгссөн хүмүүсүүдийг ажилд авна гэдэг байсан бол одоо яг bizconыг төгссөн хүмүүсүүдийг практик ажилд бол их хамнаа гэдэг зар хүртэл явдаг бөгөөд бид нар л бол байнга ярьдаг. Танахыг төгссөн хүмүүсүүдээр манайх хамаар байна. Гэхдээ нэг давуу тал нь бид нар нэг юм байгаад байгаа шүү дээ. Ер нь бол ингээд 4 жил бакалавр сурах гэдэг чинь бас нэг цаг хугацаа хөрөнгө мөнгө нэг асуудал байгаа л та тий. Авраггүй шүү дээ. Хөдөөнөөс ирэл бодъё л та тий ингээд наад. Бид нар чинь тэрий чинь маш богино хугацаанд тий. Манай дээр бол яаж юм гэхээр 21 хоногийн сургалт. Дараа нь 2 сарын сургалт. Тэгээд 6 сарын сургалт. 1 жилийн сургалт. 6 сарын сургалтанд мэрэгсэн бас эрх олгодог. 1 жилийн сургалтанд бас мэрэгсэн эрх олгодог. Энэ нь нөгөө аж ахуйн нэгж байгууллагын 2 дугаар гарын үсэг ерөнхий нэгтлэн бодогч хийхээс бусад бүх ажлыг хийх хэрэгтэй. Хуулиар ерөнхий нэгтлэн бодогчийг мэрэгжлийн буюу бакалавртай хүн хийнэ. Бусдыг нь бол болно. Тийм учраас яг тэр одоо чинь 4 жил сурсны дараа одоо яг ерөнхий нэгтлэн бодогч хийлээ үгүй юу? Тэрний оронд 6 сарын хугацаанд сураад магадгүй 2 сарын хугацаанд сурсныхаа дараа ажилд ороод ямар ажилд орох гэж няруу хийлт. Тийм биз дээ. Анхгүй аган шатнаас нь ажиллах хэрэгтэй байхгүй. Хангалттай няруу оронтой байж манайх л уцтаал. Няруу амар. Бүхэл байгууллагт хэрэгтэй. Ерөөсөө бүхэл энэ эд хариуцагч няруу гэдэг энэ хөрөнгөө бүртгэхгүй л яах юм бэ? Алга болд юм байгаа зү. Гэтэл чин одоо юу гэж хэлэх гээд бид нар 2 сар төгсөөд няруу хий гэж хэлж байгаа байхгүй. Тэр хүүхдүүд одоо жишээ 4 жил ээж аавгаа мөөмийг хөхөж тэгэж одоо зовоож явахын оронд 2 сар сураад тэгээд сурсныхаа дараа 6 сар жилийнхээ сургалт руу орохдоо өглөө юм уу өдөр юм уу орооны цагаар явна шүү дээ. Тэгвэл нөгөө сул чөлөөтэй цагаараа няруу хий явж болно шүү дээ. Кассинг няруу хэлдэг. Параметралын няруу хэлдэг. Үндсэн хөрөнгөний няруу хэлдэг. Чадна шүү дээ. Тэгээ явж явах орондоо 6 сараар төгсдөйм байгаа зү. Жилээрээ төгсдөйм байгаа зү. Тэгэнгүүт нь нярууха бүх няруудыг хийснийхаа дараа за одоо би тооцооны нэгтлэн гаавал. Би 6 сараар жилээр төгсөөд ирлээ. Тооцооны нэгтлэнгаа хийлд. Хориглоогүй шүү дээ. Тооцооны нэгтлэнгаа хийгээд ингүүт жил болно шүү дээ. Жил болонгууд нь за одоо би ахлах нэгтлэнгаа. Дүнгийн ахлах нэгтлэнгаа хийхэд бол манай дээр яаж юм гэхээр нөгөө хэлдэг удирдлагын мэрэгсэн нэгтлэн бодож. Мэрэгсэн дотоод аудитор, мэрэгсэн дотоод хяналтын аудитор, мэрэгсэн ерөнхий нэгтлэн бодогч. Тийм ээ? Яг энэ багцуудад тэр дахиад сурна шүү дээ. Нэмж өндөр түвшний юмнуудыг сураад ажиллангаа суралцаад би 4 жил одоо тэгээ мөөмөө хүүхэд зовоож аав ээжигээ зовоод тэр нэг хөдөө мал дээр байгаа хүмүүсүүдийн хамаг юмнуудыг ингэж зовоод нэрвдүүлж ингэж байгаад ажиллаад маш өөн хугацаа практик юм суулсаад ингэ яваад тэгээ ерөнхий нэгтлэн бодогчоос бус тиймаа хийгээд тэгээд хөгжөөд яваа бүх боломжууд нээлттэй байна. Энийг бол хуулиар хориглоогүй заалт юм а гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл яавал тэр хэрэглэгч энийг үзэж байгаа монгол хүн бүрийн цагийг мөнгийг тий энийг үзэж байгаа аж ахуй эрхэлж байгаа хүн болгоны бас зовлон байж штэ нэг яравтаа болмоор байна. Нэг тооцооны нэгтлэнтэй болчмоор байна. Тэр зовлон яаж бууруулж нэмгэлэх үү гэдэг мэдээллийг л би өгөх гэж ирсэн. Хэлгүй яах вэ? Тэгээд бидний бас ярилцах хугацаа өндөрлөх тунд төгссөн байна. Тэгээд магадгүй бас бит хоёрын асууж амж байгаагүй үзэгчдэд хүрэх бас шинэлэг болоод бас мэдээллийг бас хүргээд бас нэвтрүүлгээ өндөрлөх байх гэж бодож байна. За мөн бас 2019 он бас дуусах тунд төгсөж байна. Тэгэхээр та бүхний бас энэ ондоо бас дэвшүүлсэн маш амжилттай бас хэрэгжүүлсэн томоохон бас ажлууд бас мэдээж байгаа ах. Тэгэхээр тэрхүү бас ажлуудаа за мөн одоо ойрын хэдэн хугацаанд бас хэрэгжүүлэх тэрхүү бас томоохон ажлуудаа бас товчхон бас танилцуулаад тэгээд нууцын зэрэгтэй асуулт асуусан. Байгууллагын төлөвлөгөөг асуугаад мэдээж бас төлөөлөгч нь ирсэн учраас тийм ээ. Тэгэхээр ер нь бол бид нар ингэж байгаа bizcon гэдэг энэ брэнд нэрүүд тэгээд түүн дээр суурилсан нэгтлэн бодох хүртэл аудит
санхүү засаглалын одоо энэ олон мэрэгжлийн институт холбоодыг удирдах явж байгаагийн хувьд бол бид өмнөө том сорил тавьдаг байхгүй юу гэхээр дандаа маш шинэлэг байх хэвээр. Яавал бид нар богино хугацаанд дэлхийн төвшөнд Монгол улсыг хүргэх үү? Яг энэ салбаруудыг хүрээд ингээд зорилт явж байгаа. Тэгээд олон талтай. Тэгээд ер нь бол дандаа мэдлэг боловсрал сур бас дахин сур те энэ хөгжил дэвшил гэдэг энэ зорилтууд ураанууд манайдаар явдаг бөгөөд бидний саяны ярианд нэг дурддаггүй нэг орхисон маш чухал нэг ойлголт бол бид нар энэ аж ахуйн нэгж байгууллагыг удирдах байгаа захирлуудыг сургадаг мэрэгсэн одоо гүйцэх захирал гэдэг сургалтын талаар хөндөгдсөнгүй л дээ. Одоо бид нар энэ одоо юу гэдэг итариуц гэсэн нэрийн няруудын сургагчлаа, тооцооны нэгтлэнгуудын сургагчлаа, ахлах нэгтлэнгийн сургагчлаа, ерөнхий нэгтлэнгийн сургагчлаа, санхүү хариуцсан захирлын сургагчлаа, удирдлагын нэгтлэн бодох санхүүгийн менежерийн сургагчлаа. Одоо хэн үлдэж вэ гэхээр захирлууд маш мэдээлэлгүй үлдэж байгаа. Манай захирлуудын зовлон ерөөсөө энэ санхүү нэгтлэн бодох хүртэл аудит ойлгохгүй. Тэг ингээл чигч дандаа буруу чиглүүлдэг. Тэр буруу чиглүүлнэ гэдэг нь өөрийгөө маш хэрсэлтэд оруулдаг гэсэн үг. Тэгэхээр энэ байгууллага яаж хандъя? Санхүүг яаж уншиж ойлгодгийг. Тэгээ байгууллага ер нь яаж хянах хэвээр шинжлэх ухааны үндэстэй удирдахад юу хэрэгтэй вэ гэдэг тийм certified SEO буюу мэрэгсэн гүйцэх захирал гэдэг сургалт байдаг байхгүй. Тэгэхээр энийг энэ одоо бизнес эрхэлж байгаа бичил, жижиг, стартап, том бүх одоо нэг тамагтаа гэрчилгээтэй нөхдүүд байгаа шүү дээ. Тэр бүгдээрээ энэ сургалтыг сонирхох хэрэгтэй. Энэ нь өөрөө одоо миний чаддаг, мэддэг энэ олон жил хэрэгжүүлсэн бодит одоо кейсэн дээр тулгуурсан сургалт байхгүй. Тэгээд энийг захирлуудыг нь мэдээлэл өгж иж доошогоо та нар ерөнхий нэгтлэнгээс ийм шаардаараа, санхүүгийн захирлаас ийм шаардаараа, нярам хариуцагчаас ийм шаардаараа гэж хэлэхгүй бол нөгөөдөл чинь буруу юм шаарддаг. Буруу юм хэлдэг. Онгоонд ордог. Тэр нэгтлэн санхүү нэгтлэн бодох хүртлийн ажилтнууд нь гараад инээдэг, нөхрийн шоолж инээдэг. Ийм байж болохгүй. Тэгсэн мөртлөө компани захирлага яваад байдаг. Ингэж болохгүй. Тийм учраас энийг удаа хугацааны сургалт биш нэг сарын 7-нд 2 хичээлтэй сарын одоо сургалт бас байгаа шүү. Энийг бол захирлуудад хэлье гэж ингэж бодож байна. Тэгээ яг гоо ирээдүйн зорилт стратеги бол маш их олон юм. Бид нар чи дандаа ийм ярьдаг шинжлэх ухааны үндэстэйгээр байгууллагыг удирдах төвшөнд ярьдаг. Тэгээ аудитын компани учраас энэ байгууллагуудыг энэ аудитынхаа компаниар бид нар бол нөгөө том компаниуд том групп компаниудад консалтинг зөвлөгөө өгдөг учраас тэр компаниудын 5 жилийн дараа 10 жилийн дараа ямар явах ёстой юм тийм ээ. Тэр дотор 1 жилийн дотор ямар ах ёстой стратеги нь юу юм, тактик нь юу юм гэдэг зөвлөдөг байгууллагуудын хувьд бол манай стратеги тактик бол бас гайхалтай юм байж таараа. Тэгээ энийг бол та нар өөрсдөө дараа жил 20 онд харна үз, 25 онд харна үз, 30 онд харна үз. Бид яаж хөгжиж байгааг тасралтгүй яаж хөгжиж манлайлагч байгаад эргээд энэ Монгол улсын бүх энэ нэгтлэн бодох хүртэл аудит санхүүгийн салбарын үүрэгт тэргүүлэгч манлайлагч нэг номерын одоо байгууллагынхаа доктортой энэ ирэмбэ доктортой хадгалахын төлөө бол тууштай ажиллана л гэдэг ийм зүйлээр өнөөдрийнхөө одоо яриаг өндөр жаргаая гэж ингэж бодож байна. За маш их баярлалаа. Тэгэхээр үнэхээр л одоо зах зээлийн өрсөлдөөн дунд суралцахгүй болвол хөгжихгүй болвол одоо бүх л одоо компанид бол эрсдэл байгаа. Тийм учраас бас энэ олон компаниудыг энэ олон одоо нэгтлэн бодогч удирдлагуудыг бас сургаж байгаа танай хамт олон баярлалаа. Тэгээ үзэгчд маань бидний асууж амжаагүй зүйл ах юм бол доогуур гарч байгаа утасны дугааруудаас лавлаарай. За тэгэхээр яг бидний урилгаар bizcon аудит компани ерөнхий захирал за мөн Монголын дотоод аудиторуудын одоо институтын ерөнхийлөгч Чотгон Баяр хүрэлцэн ирж маш хэрэгцээтэй одоо тэрхүү мэдээллүүдийг үзэгчдэд өгч чадсан гэдэг итгэл дүүрэн байна. Кофе цай ярилцлагын шууд нэвтрүүлэг дараагийн шинэ зочинтой иргэн уулзтлаа. Тэр баяртай.